Эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан үзүүлж байна. Та бидний амьдрал, хайр дурлал, гэгээн хүсэл мөрөөдлөөр жигүүрлэн сайхан гэр бүлийг бий болгодог. Эцэг эх өөрийн мэдэх чадах бүхнээ үр хүүхэддээ харамгүй хайрладаг. Энэ бол та бидний эрхэм баялаг. Эх хүүхдийн эрүүл мэнд, эх орны эрхэм баялаг. Дөнгөж төрсөн нярайд заавал үзүүлэх тусламжийн талаар эцэг эхчүүдийн мэдлэг хангалтгүй байна. Ийм учраас бид өнөөдрийн дугаартаа хүүхэд төрмөгц эцэг эхчүүдийн зайлшгүй мэдэж байх зүйл анхны тэврэлт гэж юу вэ? Ямар ач холбогдолтой вэ? Нярай хүүхдийг асрахад та бидний гаргадаг нийтлэг алдааг хүргэхийг зорилоо. Сайн байцгаана уу үзэгчид ээ, эрхэм баялаг нэвтрүүлгийнхаа хамгийн анхны дугаарыг хүргэж байгаадаа туйлын их баяртай байна. Учир нь нэвтрүүлэг маань хүүхэд бүрийн эрүүл саруул өсөж торних энхийн манаанд үзэгч та бүхнийг, эцэг эхчүүд та бүхнийг нэгдэхийг уриалж эрхэм баялаг болсон эрүүл мэндээ хэрхэн хамгаалах тухай мэдлэгийг олгох зорилготой юм а. Ингээд нэвтрүүлгийг хамтран хөтлөн явуулах хоёр эмчээ тайзан дээр өрье. Энэ бол эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрчим хүчний тасгийн их эмч Зогоо Ариунчимэг, мөн яаралтай тусламжийн тасгийн их эмч Даваанэмийн Солонгоо. Сайн байцгаана уу үзэгчид ээ. Эрхэм баялаг нэвтрүүлгийнхээ анхны дугаарыг хүргэж байгаадаа эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн хамт олон бид баяртай байна. Эх эцэг эмээ өвөө гээд айл гэр гишүүн бүр энхрийн бяцхан үрсээ эрүүл өсөн торниулж аливаа эрсдэлээс хамгаалахыг чухалчилдаг билээ. Нэвтрүүлэг маань эх хүүхдийн эрүүл мэндийн асуудалд онцгой ач холбогдол өгж байгаа. Түүнчлэн өсвөр насны охид хөвгүүд залуучуудын нөхөн үрчгүүн эрүүл мэндийг ч энд хөндөх болно. Монгол Улсын эрүүл мэндийн спортын яам, за эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан хамтраад хүүхдийн эрүүл мэнд амьдрах хувь мэдээллийн стратеги гэсэн энэ хөтөлбөрийг боловсруулж хэрэгжүүлж эхлээд явж байна. Манай ард иргэд маань энэ өвчлөлөөс яаж урьдчилан сэргийлэх вэ? Өвчлөсөн үед өөрийгөө болон ойр дотныхоо хүмүүсийг яаж хамгаалах вэ? Яаж эмнэлгийн тусламжийг богино хугацаанд одоо олж авах вэ? Ер нь бол энэ эрүүл амьдрах одоо хэв маяг гэж юу юм? Энэ буруу зан үйлээс хэрхэн одоо сэргийлэх үү гэдэг ч юм уу. Энэ олон тулгамдсан асуудлуудаар мэдээллийг их энгийн, хялбар, ойлгомжтой байдлаар ард иргэдэд хүргэх нь бол их чухлаар тавигдаж байгаа юм л. Одоо нэвтрүүлгүүд маань манай ард иргэдийн эрүүл мэндийн одоо мэдлэг боловсролыг дээшлүүлж эцсийн үр дүндээ Монгол хүний амьдралын чанарыг сайжруулахад одоо үнэтэй хувь нэмэр оруулна гэдэгт эргэлзэхгүй байгаа. Магадгүй энэ хорвоогийн хамгийн сайхан мэдрэмжүүдийн нэг бол шинэ хүнтэй болох. Гэхдээ та бүхэн санал нийлэх байх. Миний хувьд 5 жилийн өмнө анхныхаа хүүхдийг гар дээр тосож аваад огшиж сэтгэл догдолж байсан. Тэр мөчүүдээ ч гэсэн эцэг эхчүүд та бүхэн тодхон санаж байгаа байх аа. Тэгэхээр залуу эцэг эхчүүд бид хүүхдээ төрсний дараа мөн төрөхөөс өмнөх үеүүдэд олон мэдэхгүй зүйлүүдтэй тулгардаг. Тэгэхээр тэр бүхэнд манай нэвтрүүлэг хариулт өгч чадна гэж бодож байна. Монгол улсад 10 жилийн өмнөхтэй харьцуулахад 5 хүртэлх насны хүүхдүүд эрүүл, элсэн мэнд бойжиж байгаа тоон үзүүлэлт нэмэгдсээр байна. Харин дутуу болон бага жинтэй, халдварын гаралтай хүнд өвчин, хүчил төрөгчийн дутмагшлаас үүдэн цөөнгүй нярай дөнгөж мэндлээд эхний 7 хоног хүртэл амьдрах боломжгүй байсаар байна. Нярайн эндэгдэлд хүргэж буй дээрх шалтгаануудаас маш энгийн хялбар аргаар урьдчилан сэргийлэх боломжтой бөгөөд үүнд эцэг эх олон нийтийн дэмжлэг ихээхэн чухал байна. Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламж нь өндөр үнэтэй, боловсронгүй багаж тооны төхөөрөмж шаардлагагүй, төрөлтийн хэвийн үйл ажиллагаанд суурилсан энгийн арга хэмжээ юм. Үүнд хуурай шуулгах, арьс арьсаар шүргэлцүүлэх, дулаан байлгах, эрт амлуулах, нүдний халдвараас сэргийлэх, амин дэн, дархлаажуулах зэрэг хамаардаг байна. Мянганы үеийнхээ зорилтын эхийн эндэгдлийг бууруулах, хүүхдийн эндэгдлийг бууруулах зорилттой хүрсэн ийм амжилттай ажиллаж байгаа. Энэ нярайн эрт үеийн шаардлагатай тусламжийг бид нар улсын хэмжээнд бүрэн хэрэгжүүлж ажилласанаараа бол Монгол улсын одоо нярайн эндэгдлийг бууруулах ийм одоо үр дүн төрнө. Өнөөдрийнхөө нэвтрүүлгээр бид төрсний дараах нэн шаардлагатай тусламжийг эцэг эхчүүдэд танилцуулж хүргэх болно. Тэгэхээр өнөөдөр дөнгөж төрсөн нярайд үзүүлэх нэн шаардлагатай тусламжийн талаар зөвлөгөө авахаар эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн эх барих эмэгтэйчүүдийн эмнэлгийн төрөх тасгийн эмч Болор Тунгалаг болон эх баригч Буянаа нарыг тайзан дээрээ урья. Сайн байна уу та? Сайн байцгаана уу? Залуу эцэг эхчүүд бид хүүхдээ гэдсэнд бүрэлдэх тэр л цагаас бүх зүйлд анхаарч эрүүл мэндийн боловсролоо сайжруулах хэрэгтэй болдог байх аа. Тэгэлгүй яах вэ? За ерөнхийдөө бол шинээр төрж байгаа нярай хүүхэд маань бол тухайн жирэмсэн ээжийнхаа эрүүл мэндийн толь юм шүү дээ. Тийм учраас охид бүсгүйчүүд маань бол жирэмслэлээ төлөвлөж байгаа бүсгүйчүүд маань жирэмсэн болохоос өмнө өөрөө зөв эрүүл аж төрөх ёсонд суралцаж өөрөө эрүүл байснаар эрүүл хүүхэд төрнө гэсэн үг. Тэгэхээр залуу эцэг эхчүүдийн одоо андуу ташаа ойлголтод зөв мэдээлэл өгөх зорилгоор манай нэвтрүүлэг хийгдэж байгаа юм. Тэгэхээр төрөхөөс өмнөх төрөх үед бас юуг анхаарах ёстой байдаг юм бэ? Ерөнхийдөө бол жирэмсний хяналтын явцад бол тухайн жирэмсэн ээж маань жирэмсэн үеийг яаж даван туулах уу, юу юу хэрэгтэй вэ гэдэг нь бол хяналтын эмч нарын маань зохис хичээл болон явчихсан байдгийг. За миний хэлэхийг хүсэж байгаа хамгийн гол зүйл буюу надад тулгамддаг асуудлын талаар хэлэхэд төрөх гэж ирж байгаа ээжүүд маань болон аавууд маань төрөх үед үүдэлт гэж юм байдаг юм аа. Энийг тэсвэрлэн гарах ёстой юм аа. Чиний ээж чинь чамайг ингэж төрүүлсэн юм аа. Чи ингэж төрөх ёстой гэдэг бодлыг толгойдоо маш сайн суурилуулж ирснээр энэ маань бол төрөлт хэвийн явагдахад нөлөөлнө. Ерөнхийдөө шинээр төрж байгаа нярай хүүхдийг маань хүүг хөндөхөөс өмнө эхийн хэвлий дээр тавьж хуурайшуулах явдал маш чухал юм. За хуурайшуулаад өлгий тавгаар хуурайшуулсан дараагаар нярайд малгай өмсүүлнэ. Энэ маань бол дулаан халдалтаас сэргийлж байгаа давуу талтай. За малгай өмсүүлээд хуурайшуулсны дараагаар хүүг хөнддөг болсон. За хүүг хөндсөний дараагаар тухайн эх болон нярайг өлгий давг болон хөнжлөөр хучиж байрлуулдаг. Одоо дэлгэцэн дээр гарч байна тийм ээ. За тий яг үнэн. Энэ маань бол ерөөсөө анхны тэврэлт гэсэн үг. Дөнгөж төрсөн нярай хүүхдийг эхийн хэвлий дээр байрлуулаад анхны тэврэлт. Энэ бол анхны тэврэлтийг хэлж байгаа. Анхны тэврэлт маань маш олон ач холбогдолтой. Үүний хамгийн нэгдүгээр гэх юм бол эх үрийн нандин хайрын холбоог бэхжүүлж өгдөг. За дараагийн хамгийн чухал юм гэх юм бол нумаа харчлан сайнаар нөлөөлнө. А мөн халдвараас сэргийлдэг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр эхийн бие дээр байгаа бичил биетнүүд нярайн арьсаар шүргэлцсэнээр нярайд дархлаа тогтоож халдвар орох эрсдэлийг бууруулж өгдөг гэсэн үг. First of all, the parents expect that the young baby. Эцэг эхчүүдийн гол алдаа нь хүүхдийг төрөнгүүт ээжээс хурдан холдуулж, өлгийдөж, үзлэг, эмчилгээ хийхээр авч явна гэж боддог. Үнэн хэрэгтээ нярайг ээжээс нь салгалгүй хамт байх ёстой юм л даа. Нярай хүүхдийг дөнгөж төрмөгц байрлуулах хамгийн тохиромжтой газар нь эхтэй хамт буюу эхийн цээжин дээр хүүхдийг нүцгэн байрлуулах гэдгийг эцэг эхчүүд мэдэх хэрэгтэй. Энэ үед нярай эхтэйгээ арьсаараа шууд хүрэлцсэнээр дулаан алдалтаас сэргийлэх төдийгүй дулаанаа хадгалж цаашид эрүүл бойжиход чухал ач холбогдолтой. Иймд дөнгөж төрмөгц хүүхдийг эхийн цээжин дээр нүцгэнээр нь тавиад арьсаар шүргэлцүүлэх ёстой гэдгийг эцэг эхчүүд мэдэж төрсний дараа цээжин дээрээ тавихыг хүлээж авах ёстой. За нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийн аргыг одоо хэрэгжүүлснээр хүүхдүүдийн одоо амьдрах чадвар, гадаад орчны тэсвэртэй байдал, за өвчлөлийг багасгах. Эрт үеийн эндэгдлийг бууруулах давуу талтай. Энэ нярайн нэн шаардлагатай тусламж гэдэгт маань хамгийн одоо гол эзлэх зүйлс нь бол дулаан алдалтаас сэргийлнэ гэж ярьж байна, хүүхдийн даарахаас сэргийлнэ гэхэд бол их хүүхдийг төрөөт эхдээ бол арьс арьсаар шүргэлцүүлэх. За мөн анхны тэврэлт байж байна. Өөрөөр хэлбэл хүүхэд одоо эхээс нь арьс арьсаар салгахгүй шүргэлцүүлж байгаад хүүхдийг эрт амлуулах асуудал байж байна. За хүүхдийг одоо усанд орохыг 24 цагаар хойшлуулна гээд олон асуудлууд байж байгаа. Ээжийнх нь нүцгэн цээжин дээр хүүхдийг нүцгэнээр нь тавина гэдэг бол ээжээсээ дулаан авна. За ямар ч дулаалга халаалтын одоо ширээ халаалтын тийм төхөөрөмж бол ээжийн биеийг дулааныг бол гүйцэх тийм таатай орчинг бол бүрдүүлж чаддаггүй. Ээжтэйгээ анх аль болох ойр байх нь бол энэ хүүхдэд хамгийн сайнаар нөлөөлдөг. Цочрол авах нь бага байдаг. За хүүхэд дөнгөж төрөнгүүтээ ээж нарыг тэврүүлнэ гэдэг маань эх дотроо байгаа мэт одоо сэтгэл төрж их ингэж тайван хэвтдэг. Төрж байгаа нярайн одоо амьдралын одоо маш том алтан үе гэж хэлж болно. За ээж хүүхэд хоёрын хооронд одоо эх үрийн холбоо тэр үеэс эхлээд маш одоо зузаан холбоо үүсдэг. За хүүхэд өөрөө тайван амьсгалж эхэлнэ. За мөн одоо эх үрийн хоорондын одоо холбоо бол сайжирна. Ээж нь хүүхдээ их сайн энхрийлж ингэж хайрласнаар бол эхийн умаан одоо агшилт хүртэл ингэж сайжирдаг байх нь. Дараагийн чухал юм гэх юм бол ангир уураг амлалт маань эрт явагдана гэсэн үг. Тусгаарлах. За ингээд ээжийн маань хэвтий дээр гаргангуут хүүхэд маань хураашуулаад даавуугаараа ингэж хучаад за одоо энэ бол анхны амлалт гарч шүү дээ. Энэ маань бол юу гэхээр хүүхэд маань өөрөө хүссэн үедээ буюу ерөнхийдөө ингээд эхийн хэвтий дээр тавихаа нэг 5-аас 10 минутын дараа нярай маань өөрөө хөхөө хайгаад шүлс нь гоожоод хөлс нь бурцаагаад мөлхөөд хөх рүүгээ тэмүүлэх. Энэ бол юу вэ гэхээр хүүхэд маань хөхөө хайж байна гэсэн үг. Ингээд эх маань хүүхдээ хөөхүүлснээр анхны амлалт буюу ангир уургаа авч байгаа ийм давуу таламжтай юм байгаа анхны тэврэлт маань. Тэр хуурайшуулалт гэдэг маань цээжин дээр тавьчаад альчуураараа арчаад гүнждөөр хучихыг хэлж байгаа шиг байна. Альчуур юу гэхээр өлгий даваа байхгүй юу? Өлгий даваагаар хуурайшуулаад нэгээс хоёр даваагаар тухайн хүүхэд маань хуурай болтол хуурайшуулна гэсэн. За эхийн хэвтийд байгаа хүүхэд маань ерөнхийдөө 37 градусаас гарч ирж байгаа. Бүлээн орчноос тасалгааны температурт гарч ирнэ гэдэг маань бол том хүнээр зүйрлэж хэлэх юм бол 0 хэмийн хүйтэнд явж байна л гэсэн үг. Усанд ороод дүүшнээс гарч ирж байгаа юм шиг. Яг үнэн. За тэгсэн үг. Тийм болохоор хүүхэд маань маш их даарж байгаа гэсэн үг. Тэгээ бид нар хуурайшуулаад байна гэдэг маань юу вэ гэхээр хүүхдийг дулаан алдалтаас буюу даарахаас нь сэргийлж байна гэсэн үг. Их баригч та бидэнд дулаан алдалтыг тайлбарлаж өгөөч. За хүүхэд маань төрөнгүүтээ анх ээжтэй анхны тэврэлт гэдэг маань бол хүүхдийг маш их дулаанаас алдалтаас сэргийлж байгаа. А дулаан алдалт гэдэг маань нэгдүгээрт хүүхэд маань зулаагаараа дулаан алдна. Тийм учраас хүүхдийг төрөнгүүт ерөөсөө хүүхдэд малгайг өмсүүлнэ. Зулаагаараа 40% алддаг гэсэн. Тийм, зулаагаараа 40% алддаг. Хамгийн их дулааныг бол зулаагаараа алддаг. Тийм учраас хүүхдэд төрөнгүүт нь малгай өмсүүлнэ. А хүүхдээ маш сайн хуурайшуулах ёстой. Энэ нь уушлын замаар хүүхэд дулаан алддаг учраас хувь хувиараа болгож байгаа эхийнхээ хэвлий дээр тавивал эх нь өөрөө ч тайван нор зочиж сэрэхгүй тайван, хүүхэд ч өөрөө тайван байна. Нярай хүүхдийг дулаан алдалтаас сэргийлэх нь маш чухал. Үүний тулд төрөх өрөө дулаан байх, хуурайшуулах, арьс арьсаар шүргэлцүүлэх, амлуулах, угаах, жиндлэхийг хойшлуулах, өлгийдөх хувцаслах, эх хүүхэд хамтдаа байх, дулаан тээвэрлэх, дулаан сэхээн амьдруулалт зэргийг хийх нь дулаан хэлхээг бий болгодог. Шинэхэн ээжүүд, аавууд өргөдөн суусан байгаа юм. Тэгэхээр саяхан нярайлсан нэгэн ээжийг тайзан дээр урьж байна. Сайн байна уу та? Өөрийгөө бидэнд танилцуулаач. Оо, сайн байцгаана уу. Намайг Амаржаргал гэдэг. Таныг сая нярайлахад саяны ярьсан зүйлийн дагуу цээжин дээр тань хүүхдийг тавив уу, төрөхөд ямар байв, сэтгэлээсээ бидэнд хуваалцаач. Саяхан манай хоёр дахь хүүхдээ өлгийдөн авсан, одоо 10 сартай. Эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд төрсөн. Тэгээд төрөхөд нэр стейлийн тусламжуудыг бол яг үзүүлж байсан. Би сая хараа сууж илаа. Намайг төрөхөд хүүхэн маань яг хэвлий дээр тавиад тэгээ хуурайшуулаад тэгээд малгай өмсгөөд за хүүтэй хоолой баяр хүргэе дараа нь цээжин дээр нь тавьсан. Тэгээд цээжин дээр ээж хүү хоёр хамт байгаа. Тэгээд хэсэг хугацааны дараа хүү маань нөгөө мөөмөө ирээд өөрөө хайгаад тэгээ хөхөө хөхөөд тэгээд бид хоёр айгүй амгалан тайван хүүхдтэй цуг байгаа болохоор ямар санаа зовох зүйлгүй хүү маань ч гэсэн уйлахгүй тайван байж байсан. Өмнөх төрөлтөөс хэр ялгаатай байв? Өмнө нь төрөхөд хүүхдийг нь аваад явж байсан гэсэн тийм ээ? Эх үрийн холбоо гэдгийг тэр үед бол илүү их мэдэрч байсан. А өмнөх төрөлтөн дээр болохоор та хүүтэй боллоо баяр хүргэе гээд өлгийдөө аваад явж байсан. Тэгээд тэр үедээ ээж авч явж байсан бол. Тэгээд намайг орноос буутал. Орноос бууж л хүүтэйгээ уулзаж байсан цуг байсан шүү дээ. Тэр орон дээр байтлаа ганцаараа ингээд төрснийхаа дараа хүүгээ ямар хүүхэд төрсөн бол оо яаж байгаа бол гэж санаа зовох зүйл ихэд юм лээ. Тэгэл дэмий тийшээ хараад хүүг маань надад өгдөггүй болов уу гэд санаа зовох зүйлээс энд бол тийм асуудал байгаагүй. Маш их баярлалаа танд. Дараагийн ээжийг тайзан дээр урьж байна. Сайн байна уу та? Өөрийгөө бидэнд танилцуулаач. Намайг Уран цэцэг гэдэг. Би саяхан төрөөд одоо 2 сар болох гэж байна. Манай гэр бүлийн хувьд анхны үрээ өлгийдөж аваад аз жаргалаар дүүрэн баяр баясгалтай сайхан байна. Тэгэхээр анхны төрөлтөн дээр юуг мэдэрсэн гэдгийг үзэгчдэд сонирхолвол. Би охин маань 3 дугаар төрөхөд төрсөн. 3 дугаар төрөхөд бас ялгаагүй саяхан ээжийн хэлснээр бас л одоо нөө хүүхдийн маань төрсний дараа нэг хэвлий дээр тавиад малгай өмсгөөд бид хоёрыг дулаан хөнжлөөр хувчиж өгч байсан. Тэр үед ямар мэдрэмж төрсөн бэ гэхээр дөнгөж нөө ээж болж байгаа учраас маш их аз жаргалыг мэдэрч байсан. Бид нар чинь төрөхөөр маш их ядарч сулддаг штэ. Тэр үед хүүхдээ анзаараад бүх анхаарал хүүхд рүүгээ хандаад бүр нөө төрөх үеийнхээ ядарч сулдсаныг мартчихсан байсан. Хүүхэд маань бас сайхан байх шиг санагдсан. Яагаад гэхээр амнаас нь шүлс нь бурцаагаад амаа ангаагаад хөхөө хайж эхэлж байсан. Баярлалаа танд. Таныг суудалдаа суухыг хүсэж байна. Тэгэхээр залуу эцэг эхчүүд манай нэвтрүүлэгт өргөдөн ирсэн аавуудаас асуух асуулт байгаа байх гэж бодож байна. Манай эхнэр амаржаад хүүтэй болсон. За тэгэхэд бол би тэр үед тухайн үед эхнэр лүүгээ залгаад асуухад бол хүүтэй болсон гэсэн мэдээллийг өгөхөөс биш яг хэдий ээлжинтэй гарсан бэ гэдгийг бол сайн мэдэхгүй байсан. Тэгэхээр ямар зүйлийг асуух гэдэг вэ гэхээр яг одоо дөнгөж төрсөн нярайг жинлэхээ больсон юм уу, энэ талаар бас тодорхой мэдээлэл өгөөч ээ гэж асуумаар байна. Ер нь хүүхдийг дөнгөж төрөнгүүт нь жинлэх, өндрийг хэмжиж авах зайлшгүй шаардлагатай байдаг юм болов уу? Ерөнхийдөө бол хэллэх нь зөв, хэмжих нь зөв. Гэхдээ энэ маань бол нярайг дулаан байлгахаас илүү чухал ач холбогдолтой зүйл биш. За тэгэхээр энэ нэвтрүүлгийг үзэж байгаа бүх үзэгчд болон эцэг эхчүүдэд бидний хүргэх гэсэн санааг ойлгосон байх гэж бодож байна. За тийм болохоор та хэд маань хүүхдээ хэдий ил вэ гэхээсээ өмнө миний хүүхдийг хуурайшуулсан уу? Миний хүүхэд дулаахан байгаа юу? Миний хоёр хүүхэд хайр сэтгэлийн холбоонд гүн бат байна уу гэдэг асуултыг илүү тавих нь ач холбогдолтой юм а гэж хэлмээр байна. Маш их баярлалаа. Баярлалаа. Дөнгөж төрсөн нярайг жинлэхийг түр хойшлуулах, усанд оруулахгүй байх, чагнуурыг бүлээн болгож шагнах нь дулаан алдалтаас сэргийлнэ. Нярай маань өөрөө төрөөд ээжийнхээ одоо цээжин дээр тавьчихад өөрөө одоо өөр ээжийнхээ хөхийг эрж эхэлдэг. Өөрөө ингээд мөөмөө олоод одоо өнхдөг. Тэгэхээр энэ агшинг бол бид нар хүлээх ёстой. Анхны тэврэлт их чухал үр дүнтэй болох нь нотолгоогоор батлагдсан. Бүрэн зөв хуурайшуулснаар нярайн амьсгалыг зочроож дарахаас сэргийлнэ. Эхийн цээжин дээр нүцгэн байлгаж арьс арьсаар шүргэлцүүлснээр хүүхдийн арьс ягаарч дулаахан эрүүл байна. Хүйн лугшилт зогссоны дараа хүүг хавчих нь цус багадалтаас сэргийлдэг. Хүүхдийг төрөнгүүт одоо ангир уургаа амлуулсны дараагаар бид нар хүүхдэд хийгддэг урьдчилан сэргийлэх ажилбаруудыг одоо хийж байгаа. За тухайлбал хүүхдийг төрөнгүүт нүдэнд нь нүдний халдвараас урьдчилан сэргийлж нүдний тосыг одоо хийдэг байсан бол за энэ хийх ажилбар маань одоо төрсний дараа нэг цагийн дараа бол одоо хийгддэг болсон. За түүнээс гадна цусрах хам шинжээс сэргийлж витамин К бол төрсөн хүүхэд болгонд тарьдаг. За энэ ажилбар маань төрсний дараах одоо эхний 2 цагийн дотор бол одоо хийгдэж байгаа. За түүнээс гадна дөнгөж төрсөн хүүхдийг бид нар одоо 6 цаг болонгуут анх усанд оруулдаг байсан бол одоо энэ маань хойшлогдоод хүүхдийг 24 цаг болсны дараагаар одоо хүүхдийг одоо усанд оруулдаг ингэж болсон. Хүүхдийг бол наад зах нь 24 цагаас хойш угаах ёстой. Энэ хооронд бол энэ хүүхдийн биед эхээсээ авч гарсан одоо янз бүрийн халдвар эсэргүүцэх, нянг эсэргүүцэх энэ одоо эхийн хүүхдэд байгаа энэ бодисыг угаачих юм бол хүүхэд бол халдвар авахад хялбар болдог. За энийг бол бид маш сайн анхаарах ёстой. За түүнээс гадна хүүхдийн хүүг бид нар бол төрсний дараа одоо төрөнгүүт хавчдаг байсан бол одоо бол хүүн лугшил зогссоны дараа буюу 1 минутын дараагаас одоо ингэж хүүг бол одоо хавчиж тасалж байгаа. За энэ маань одоо хүүхдийн цусны одоо эзэлхэн буюу одоо цусны тэнцвэрт байдал одоо хэвийн болсны дараа бол одоо хүүг хавчиж тасалдаг ийм одоо сайн талтай ингэж болсон. Кесар хагалгаа гээд ярьдаг тий. Кесар хагалгааны үед бол одоо ингээд яг бас үнэхээр одоо нөгөө хүүхэд маань яг цагийнхаа дотор жигд бүгдээрээ амлаж чадж байна уу ч гэдэг юм уу. Эсвэл одоо эхэд үнэхээр одоо тэр хүүхдийг анхны тэврэлтийг одоо яг цаг хугацаанд нь тэврүүлж байна уу, арьс арьсаар нь шүргэлцүүлж байна уу гээд асуудлууд байгаа. Гэхдээ энэ бүхэн бол бүгд хэрэгжиж болох асуудал. За хуучин бид нар бол одоо хүүхдийг төрөнгүүд нь ээж дээр нь бол одоо шүргэлцүүлээгүй хэвтүүлээд ингээд хурдан хугацаанд авдаг байсан бол одоо бол төрөх өрөөнд одоо төрөх өрөөнөөс төрсний дараах өрөөнд одоо хүүхдийг их шилжтэл одоо ээж хүүхэд хоёр бол хамт байж байгаа. Дэлхийн нийтээр батлагдсан, нотлогдсон энэ нотолгоонд суурилсан энэ тусламжийг бол одоо энэ манай улсын бол бүх одоо шатлалын тий анхан шатнаас эхлээд 3 дугаар шатлал хүртэл ер нь төрөлт явагддаг бүх л одоо байгууллагууд бол нэн тэргүүнд хэрэгжүүлж одоо яг бүх элементүүдийн тэгээ нэг хэсгийг нь үлдээчээд тийм ээ зөвхөн нэг арьс арьсаар шүргэлцүүлчээд нөгөө хөхүүлэх ажиллагаагаа хойш нь тавьчихдаг ч юм уу цагийн дараа хөхүүлэх ч гэх юм уу ийм асуудлууд байхгүй нэгэн тэргүүнд яг жигд ингэж хэрэгжүүлж хэвшүүлж дадал болгох нь чухал юм л да. Одоо төрж байгаа хүүхэд болгон энэ одоо тасаргааг заавал авах ёстой. Ингэснээр л бид нар эрүүл хүүхэд бол одоо байж нөхцөл бүрдэж байгаа. Төрж байгаа ээж маань энэ талын мэдлэгтэй байх хэрэгцээтэй. Нэн шаардлагатай гэдэг бол юу гэхээр ерөөсөө бүх л төрсөн хүүхдэд үзүүлдэг тусламжийг хэлээд байгаа. Ариунаа эмч үзэгчдэд залуу ээжүүдэд ангир уургийн ач холбогдлын талаар мэдээллийг хүргээч. Ангир уураг гэдэг маань төрсний дараах 2-3 хоногт ялгарч байгаа өтгөн шаргал өнгөтэй эхийн сүү юм. Ангир уурганд юугаар ч орлуулж болшгүй байгалиас заяагдсан дархлааны бодисуудыг агуулсан шим тэжээлтэй бодис байдаг юм аа. Тэгэхээр ангир уураг маань сая эх барихын эмч маань ярьлаа шүү дээ. Төрсний дараа нэг цагийн дотор хүүхдээ амлуулах ёстой гэж. Тэгэхээр бид нар хүүхдээ амлуулж байгаагаараа ердөөсөө л бэлэн дархлаа хүүхдэдээ суулгаж өгч юм гэсэн үг юм. Цаашлаад хүүхдээ халдварт өвчин болоод бусад өвчнүүдээс одоо сэргийлэх бэлэн дархлааг суулгаж байна гэсэн үг юм. Нэг дусал ангир уураг л нэг аяга эхийн ердийн сүүтэй тэнцвэрт шим тэжээлтэй байдаг. Нэгэн дусал нь. Тий. Тэгээд ангир уураг маань ерөөсөө эхний 24 цагийн туршид 30 мл ялгардаг. Тэгэхээр 24 цагтаа 30 мл ялгарна гэдэг бол энэ бол уг нь бол сонсоход бага хэмжээ байгаа биз. Гэхдээ дөнгөж төрсөн нярайн ходоодны багтаамж бол ердөөсөө л эрхий хурууны хумсын толионы чинээхэн хэмжээний. Ийм жижигхэн үү? Тийм, ийм жижигхэн байдаг байхгүй юу? Эхчүүд маань хүнд маань сүү орохгүй байна, хүүхэд маань садахгүй байна гэж санаа зовнидог. Тэгэхээр энд санаа зовох хэрэггүй байх нь хүүхдийн ходоод ч ийм жижигхэн байх нь үүсэж байгаа ангир уураг нь ч жоохон байх нь. Гэхдээ энэ үүсэж байгаа ангир уураг маань хангалттай шим тэжээлтэй хүүхдийгээ цатгахуйц хэмжээний ангир уураг ялгарч байна гэсэн үг. Ээжүүд сүү орохгүй байна гээд янз бүрийн хүнсний бүтээгдэхүүнүүдийг хэрэглэдэг. Тэгэхээр энэ нь зөв юм болов уу гэж асуумаар байна л да. Ээжүүд янз янзын бүтээгдэхүүн хэрэглэдэг юм аа. Миний мэдэх ээжүүдээс л гүзээ хэрэглэж гин, бичээ идэж гин, шар будааны одоо цай авна гэж дандаа тэгж ярьдаг байхгүй. Тэгэхээр энэ бол ээжүүдийн хувьд байдаг нийтлэг бодол нь. Тэгэхээр энэ хооллолтоос хамаарахгүй. Энэ бол бидний тархинаас ялгарч байгаа хайрын гормон гэж нэрлэгдэх хөхний сүү үүсэлтийг дэмждэг, сэдээдэг ийм гормон ялгардаг юм байна. Тэгэхээр энэ хайрын гормон буюу энэ хайрын дааврыг ялгаруулахын тулд бид нар яах ёстой вэ гэхээр хүүхдээ сайн хөхүүл, хүссэн үед нь хөхүүлээд бай. Тэгээд хүүхдээ 20-30 минут өөрөө тавьтал нь сайн хөхүүлээд л бай. Өөрөө сайн амар, сэтгэл санаагаа амар тавил, амар амгалан байлга. Тэгэх юм бол хөхний сүү аяндаа үүсээд л байна гэсэн. За манай ээж нар бол одоо хүүхэд садахгүй байна гээд эхний одоо 1 2 3 хоног бол дандаа хөхний сүү орлуулагч одоо уулгах ийм одоо хандлагатай болж байдаг. Тэгэхээр энэ бол ерөөсөө хүүхдэд зориулагдсан. Ялангуяа дөнгөж төрсөн эхний 3 хоногт бол одоо тохиромжтой сүү биш ээ гэдгийг бол ээж нар болгон маань одоо анхаарах хэрэгтэй. Төрөх өрөөнд анх амлуулахдаа энэ ээж нар одоо эмнэлгийн ажилтнуудын одоо тусламжийг бас зайлшгүй авах ёстой. Тэгэхээр ялангуяа анхны төрөгч ээж нар нь хүүхдээ анх зөв амлуулж чадж гэнэ үгүй гэдгийг одоо хэвтэй байрлалтай байгаа юм уу хагас одоо хэвтэй байдалтай байхдаа амлуулдаг учраас бол бас анханасаа буруу одоо өмхүүлэхийн тал байдаг. Өөр ямар нэг юмд анхаарлаа хандуулж болохгүй, яг хүүхдтэйгээ харьцаад ингээд хүүхдтэй ингээд тайван ингээд суугаад байвал хүүхдээ маань одоо анхаарал сарнихгүй, хоёрдугаарт ээжээс маань одоо окситоцин гэдэг гормон бол маш сайн ялгарна. Энэ гормон маань сүүний ялгаралтыг маш сайн ингэж нэмэгдүүлдэг ийм гормон гэж байдаг байх нь. Хүнсний бүтээгдэхүүн идэж сүү орохгүй байх нь байна. Та бүхэн бодлоороо хайрын гормоноор өөрийнхөө хөхний сүүг бий болгож удирддаг байх нь шүү гэдгийг хэлмээр байна. Зүгээр. Төрөх замаараа төрсөн ч, кесар мэс засал хийлгэсэн ч энэ хүмүүст бол одоо жигдэл үзүүлэх хэрэгцээтэй юм л да. Одоо төрж байгаа хүүхэд болгон энэ одоо асаргааг заавал авах ёстой. Ингэснээр л бид нар эрүүл хүүхэд бол одоо байж нөхцөл бүрдэж байгаа. Гарал үүсэл, шашин шүтлэг, яасан үндэс, тийм ээ, орлого алинаас нь ч хамаарахгүйгээр Монгол улсад төрж байгаа бүх л хүүхдүүд бол за ер нь бол дэлхий дээр төрж байгаа бүх хүүхдийг бол энэ анхны тэврэлтэнд хамруулна гэдэг бол одоо бидний гол зорилго. Эрүүл мэндийн ажилтан, эцэг эхчүүд бид бүгд энийг мэдэх ёстой. Бидний өмнө нь баримталж байсан зарчим өөрчлөгдсөн нь шинээр гарч ирж буй нотолгоонд суурилсан юм. Өмнөх 10-аас 15 жилд хийгдсэн судалгаа шинжилгээний үр дүнгээс харахад эх нярайг салгаж асарснаар хүүхдийг дааруулж, дөнгөж төрсөн нярайг цочролд оруулах, цаашид эрүүл өсөн бойжих үндэс болсон дархлалыг нь бууруулж, халдварт өртөх эрсдэлийг нэмэгдүүлдэг болохыг тогтоосон ба нярай үеийн эндэгдлийн ихэнх хувийг дээрх анхны тэврэлтийг хэрэгжүүлснээр сэргийлэх боломжтой болохыг олон орны туршлага харуулсан юм аа. Бидний ярьж байгаа сэдэвт эрүүл мэндийн байгууллагын үүрэг хариуцлага мөн эцэг эхчүүдийн боловсрол их чухал үүрэг оролцоотой байж таарах нь. Эрүүл мэндийн талаар мэдлэгтэй байна гэдэг нь эцэг эх бүрийн эзэмших хамгийн чухал зүйлүүдийн нэг. Энгийн хэрнээ амьдралд хэрэгжүүлэхэд хялбар энэ бүх зүйлүүд танай гэр бүлийн ирээдүйд маш чухал юм шүү. Тэгэхээр өнөөдөр бидний ярьж байгаа энэ сэдэвт эмнэлгийн байгууллагын үүрэг хариуцлага залуу эхчүүдийн эрүүл мэндийн боловсрол их чухал үүрэг оролцоотой байх нь. Эцэг эхчүүд маань эрүүл мэндийн талаар мэдлэгтэй байна гэдэг нь хамгийн чухал асуудал юм. Тэгэхээр энгийн хэрнээ амьдралд хэрэгжүүлэхэд хялбар энэ аргуудыг заавал дагаж мөрдөөрэй гэж уриалмаар байна. Эрхэм үзэгч та бүхэн ирээдүй болсон үр хүүхэд гэр бүлдээ үргэлж хайр энэрлээ түгээж байгаарай. Эрүүл ухаалаг ирээдүй бүтээх нь эцэг эхчүүд бидний эрхэм зорилго юм шүү. Тэгэхээр дараагийн нэвтрүүлгээрээ бид нярайн эмгэгийн зааг үе мөн нярайн шарлалтын талаар дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэнд хүргэхээр бэлдсэн байгаамаа. За ингээд дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай эх хүүхдийн эрүүл мэнд эх орны эрхэм баялаг. Эцэг эх бэлтгэл муутай байдаг. Дадлагажуулж сурах одоо бид нарт бол үлдээд байна. Эрүүл мэндийн боловсролыг эзэмших шаардлагатай.